Өнөөдөр бид гадаад улс орнд тэтгэлгээр сурах боломжийг хэрхэн бүрдүүлэх тухай алхамаар дэлгэрэнгүй ярилцах болно. Эхний алхам суурь тавих. Тэтгэлэгт тэнцвээс болох нь. Өргөдөл гаргахаас 1-2 жилийн өмнө эхэлнэ. Та тэтгэлэг хайж эхлэхээс өмнө бат бөх суурийг тавих хэрэгтэй. Энэ бол урт хугацааны тоглоом бөгөөд яг өнөөдрөөс эхэлдэг. Үүнд хэд хэдэн чухал зүйл бий. Сурлагын амжилт. Үннийг хэлэхэд дүн бол хамгийн ихний шалгуур юм. Ихэнх нэр хүндтэй тэтгэлгүүд өндөр голч оноо GPA шаарддаг. Энэ нь таныг тухайн сургуулийн хичээлийн ачааллыг даах чадвартай гэдгийг тэтгэлгийн хооронд харуулдаг. Хичээлдээ яг одооноос анхаарч чадвал энэ бол таны хийж чадах хамгийн чухал хөрөнгө оруулалт. Хэлний мэдлэг. Хэрэв та англи хэлтэй улсад суралцахаар төлөвлөж байгаа бол TOEFL эсвэл IELTS-ийн өндөр оноо бол зайлшгүй давах ёстой босох юм. Эдгээр шалгалтад бэлтгэхэд хичнээн их цаг хугацаа шаарддгийг дутуу үнэлж болохгүй. Эртнээс судалж, туршилтын шалгалтуудыг өгч, шаардлагатай онооноос давсан оноог авахар зорих хэрэгтэй. Хэрэв та Япон, Герман, Солонгос зэрэг улсыг сонирхож байвал мөн адил тухайн улсын хэлний шалгалтад бэлдээрэй. Дүнгээс илүү бүтээх нь буюу өөрийнхөө түүхийг бичих. Тэтгэлэг зөвхөн онд сурдаг оюутнуудад зориулагдаагүй. Шалгаруулах хороод ирээдүйн манлайлагчид, нийгмийг өөрчлөгчид, хүсэл тэмүүлэлтэй залуусыг хайж байдаг. Энд л таны хичээлээс гадуурх үйл ажиллагаа таны супер хүч болж хувирна. Үүний тулд өөрийн чин сэтгэлээсээ дэмждэг үйлсэд сайн дурын ажил хийх, оюутны клубт манлайлах үүрэг гүйцэтгэх, багш нартайгаа эрдэм шилгээний судалгаа дээр хамтран ажиллах, спортын баг, эсвэл мэтгэлцээний клубт нэгдэх. Эдгээр үйл ажиллагаа нь манлайлал, санаачлаг, цагийн менежмент, нийгмийн идэвх зэрэг чанаруудыг харуулдаг бөгөөд Chevening, Fulbright зэрэг нэр хүндтэй тэтгэлгүүдийн эрэлхийлж байдаг чадварууд юм. Хоёрдугаар алхам эрэл хайгуул. Мөрөөдлийн тэтгэлгээ олох нь 6-аас 12 сарын өмнө. Та өөрийгөө сайн бэлдсэний дараа зөв тэтгэлгээ олох цаг болно. Тэтгэлэг ерөнхийдөө 3 төрөлд хуваагддаг. Үүнд засгийн газрын тэтгэлэг, их сургуулийн тэтгэлэг, хувийн хвшлийн тэтгэлэг зэрэг байна. Засгийн газрын тэтгэлэг нь хамгийн том, хамгийн өгөөмөр бөгөөд хамгийн нэр хүндтэй тэтгэлгүүд байдаг. Улс орнууд хоорондын харилцааг бэхжүүлэх зорилгоор бусад орны оюутнуудад олгодог. Хамгийн алдартай тэтгэлгүүдээс дурдвал Fulbright-ийн тэтгэлэг, Америкийн нэгдсэн улс, соёлын солилцоо, харилцан ойлголтыг чухалчилдаг. Chevening тэтгэлэг, Их Британи. Их орныхоо хөгжилд тодорхой хувь нэмэр оруулах алсын хараатай ирээдүйн манлайлагчдыг хайдаг. MEX тэтгэлэг, Япон. Бакалавр, магистр, докторийн төвшөнд суралцах боломжтой маш өргөн хүрээг хамарсан тэтгэлэг. Australia Awards. Австралийн түнш орнуудын хөгжлийн хэрэгцээнд хувь нэмрээ оруулах зорилготой. Их сургуулийн тэтгэлэг. Таны суралцахыг хүсэж буй их сургууль өөрөө санхүүжилтийн хамгийн сайн их усүр байх нь нэлбэг. Тэдний албан ёсны вебсайт руу орж scholarships эсвэл financial aid хэсгийг нь шалгаарай. Эдгээр нь сургалтын төлбөрийн жижиг хөнгөлтөөс эхлээд бүрэн тэтгэлэг хүртэл байдаг. Хувийн буюу хувийн хвшлийн тэтгэлэг. Эдгээрийг компаниуд, сангууд, ашигын бус байгууллагууд ихэвчлэн тодорхой нэг чиглэлээр суралцж буй оюутнуудад зориулж олгодог. Хаанаас хайх вэ? Монгол улс дэх тухайн орны элчин сайдын яамны вебсайт мөн scholarshipportal.com, internationalscholarships.com зэрэг найдвартай порталуудыг шалгаад үзэхэд илүүдэхгүй. 3 дугаар алхам өргөдөл, өөрийнхөө түүхийг өгүүлэх нь 3-аас 6 сарын өмнө. Энд л та өөрийгөө нотлох мөч ирнэ. Таны өргөдлийн материал бол таныг жигсаалтан дахь нэг нэрнээс илүүтэйгээр тэдний хөрөнгө оруулахыг хүсэх боломжит хүн болгох чухал хэрэгсэл юм. Тухайлбал эссе. Таны өргөдлийн зүрхэн буюу энэ бол таны хамгийн чухал баримт бичиг юм. Зүгээр нэг амжилтуудаа жигсаахын оронд яагаад гэсэн асуултад хариулсан сонирхолтой түүхийг өгүүлэх хэрэгтэй. Яагаад энэ мэргэжлийг сонгосон бэ? Ямар үйл явдал таны энэ салбарт татагдах хүслийг асаасан бэ? Яагаад энэ сургууль энэ улсыг сонгосон бэ? Судалгаагаа сайн хийснээ харуулах хэрэгтэй. Яагаад энэ тэтгэлгийг хүсэж байна вэ? Таны зорилго энэ тэтгэлгийн зорилготой хэрхэн нийцэж байна вэ? Хамгийн чухал нь таны ирээдүйн алсын хараа юу вэ? Та энэ боловсролыг эзэмшээд эх орондоо нийгэмдээ ямар өөрчлөлт авчрах вэ? Чин сэтгэлээсээ өөрийн үгээр бичиж олон хүнээр хянуулж алдаагаа шалгуулаарай. Тодорхойлох захидал. Таны итгэмжит гэрчүүд буюу сайн тодорхойлох захиа маш их нөлөөг үзүүлж чадна. Тодорхойлох хүнээ сонгох. Таныг сайн мэдэх, таны тухай олон жишээ баримттай бичиж чадах багш эсвэл сургуулийн удирдлага байж болно. Хугацааг анхаарах. Дор хаяж 1 сарын өмнө мэдэгдэж, тодорхойлох захидлыг боловсруулах хангалттай хугацааг өгөх хэрэгтэй. Хамтрал. Өөрийн CV, эссе, мөн тэтгэлгийнхээ тухай мэдээллийг тэдэнд өгөх хэрэгтэй. Энэ нь тэдэнд илүү дэлгэрэнгүй, оновчтой захидал бичигт нь туслана. Тодорхойлолт буюу товч намтар. Цэвэрхэн мэрэгжлийн товч байлгахад анхаарах. Сурлагын амжилт, холбогдох ажлын болон сайн дурын туршлага, гол ур чадваруудаа тодотгох нь чухал. 4-р алхам. Барайны шугам, өргөдлөө илгээх ба ярилцлага. Аль болох эрт илгээх. Эцсийн хугацааны сүүлийн цагийг бүүхлээ.
Техникийн саат гарах магадaltaй учраас хэд хоногийн өмнө илгээж эрсдлээс сэргийлэх хэрэгтэй. Ярилцлагад бэлдэх. Хэрэв та эхний шалгалтад тэнцсэн бол баяр хүргэе. Одоо өөрийнхөө өргөдөлд амь оруулахад бэлдээрэй. Өргөдлөө эхнээс нь дуустал нь унш. Өөрийгөө танилцуулна уу? Таны давуу тал ба сул тал. Бид яагаад таныг сонгох ёстой вэ зэрэг нийтлэг асуултуудад хариулж бэлд. Мөн ярилцлага авагчдаас асуух хэдэн ухаалаг асуулт бэлдээрэй. Энэ нь таныг хичнээн их сонирхож буйг харуулна. Дүгнээд хэлэхэд гадаадд суралцах, тэтгэлэг авах нь ойрын зангуйл биш, харин холын зай марафон юм. Энэ нь төлөвлөлт, тууштай байдал маш их хөдөлмөр шаарддаг. Бэрхшээл тулгарна, татгалзсан хариуч авч магадгүй. Гэхдээ энэ нь туршлага болдог. Дараагийн удаад тэнцэх боломжтой. Амжилт хүсье. Танд юу хамгийн бэрхшээлтэй байна вэ? Сургуулаа олох уу? Эсээгээ бичих үү? Эсвэл арай өөр зүйл байна уу? Өөрийн бодол болон асуултаа сэтгэл хэсэгт хуваалцаарай.